Хэрхэн биш үдэ? Өнөөдөр малч ахуйн салбар дотоодын нийт бүтээгдэхүүний 10% эзэлж байгаа боловч нийт хүн амын 30% нь малч ахуйн салбарт ажиллаж байна. Монгол улсын төрөөс малч ахуйн салбарт ажиллаж байгаа ард иргэдийнхэн нийгмийн баталгаа хангах талаар үргэлж ажиллаж байсныг зохион тэмдэглэе. Мөн одоо хувиараа хөдөлмөр эрхэлж байгаа нийт одоо хүн амын тоо бол 240 мянга байгаа. Тэгэхээр эдгээр хүмүүстэй зориулж 2017 онд Монгол Ардын нам их хурлаараа малчин хувиараа хөдөлмөр эрхэлж байсан тэр хүмүүсийн нийгмийн баталгааг илүү сайн хангахын тулд нийгмийн даатгалын шимтгэлийг нөхөн төлөх хугацааг нөхөн төлөх тухай хуулийг өргөн барьсан. Харамсалтай нь одоо энэ хууль бол 2017 оноос 19 оныг дуустал бол хангалттай үйлчлэлтэй явж чадаагүй. 19 онд засгийн газраас энэ одоо хуулийн үйлчлэлийг илүү өргөн хүрээнд явуулахын тулд нийгмийн даатгалын шимтгэлийн одоо хувь хэмжээг багасгах замаар илүү одоо үйлчлэлийг сайжруулах хугацааг сонгох энэ одоо хуулийн төслийг өргөн барьсан. Үүний хүрээнд 2019 оны эцсээр 2019 оны 12 сарын 1-ний байдлаар нийтдээ 8,000 малчин болон хувиараа хөдөлмөр эрхлэгч нар энэ одоо хуулийн үйлчлэлд хамрагдаж үүнээс одоо 7,500 малчин 500 гаруй нь одоо хувиараа хөдөлмөр эрхэлдэг хүмүүс одоо хамрагдсан. Үүнд 14.5 тэрбум төгрөгийн нийгмийн даатгалын шимтгэлийг нөхөн төлсөн байгаа. За энэ жил бол 2020 он өнгөрсөн жилийн хувьд бол 2020 оны хувьд бол хэд хэдэн одоо аймгийн нутгаар 8 аймгийн нутгаар 100 гам болж өвөлжилт хөндөрч энэ нийгмийн даатгалын шимтгэлийг нөхөн төлөх одоо асуудал байдах ба одоо өвс тэжээлээ авах ийм одоо асуудал үүссэн энэ хүндрэлтэй үед малчид энэ одоо хуулинд хамрагдаж чадаагүй. Мөн түншлэн коронавирус халдвар тахлын улмаас хувиараа хөдөлмөр эрхлэж байгаа хүмүүсийн одоо орлого тэг зөксөлт болон бусад зүйлээс болж одоо багассан энэ үед энэ одоо хуулийн үйлчлэл бол одоо сайн явагдаж чадсангүй. Тийм учраас их хурдын гишүүн бүрсдүүний Пүрэвдорж миний би энэ малчин хувиараа хөдөлмөрл эрхэлж байгаа иргэдийн нийгмийн даатгалыг шимтгэлийг нөхөн төлөх хугацааг сунгах тухай хуулийн төслийг өргөн барьж байна. 2021 он болон 2022 оны төсвийн бүрэлдэхүүн хэсэг болох нийгмийн даатгалын санд аль нэгэн одоо алдагдал үүсэхгүй илүү одоо нэмэлт орлого болох ийм боломж бүрдэж байгаа. Цаашдаа 23 оноос эхлээд 7-оос 15 тэрбум төгрөгийн одоо нэмэгдэл одоо дарамт ийм бий болохоор байгаа. Тийм учраас улс их хурлын гишүүд та бүхэн миний санаачилсан энэхүү хуулийг дэмжиж өгнө үү гэж хүсэж байна. Баярлалаа.